ажиллагааны хилцээрүүд дотроос хамгийн чухал хилцээр нь энэ гэж бодож байна. Яг л ковид цаг тахлын үед аль болох ажлын байрыг хадгалах иргэдэд орлоготой байх асуудал бол нэн чухал байгаа. Тэгэхээр одоо энэ хилцээрээс харахад нэг Монгол төгрөгөөр бодоод үзвэл өнөөдрийн ханшаар нэг 19 тэрбум орчим төгрөгийг бичиг бизнес эрхлэгчдийг дэмжих чиглэлээр зарцуулахаар ингээд нэн хөнгөлтөөр нөхцлөөр орж ирж байлаа. Би энэ үнэхээр таалагч байна. Яг л энэний хөрөх үр дүн нь ямар ч байсан нэг манай улсын бичиг бизнес эрхлэгчдийн хөдөлмөрийн зах зээл дээр нэг боломжит олон гэж бол харж байгаа. Гэхдээ энэ дээр бас асуулт байна. Өнөөдөр одоо бичиг бизнес эрхлэгчдийн шинийг хэлвэ гэдэг би заагаад өгсөн байгаа. Нэг жижиг дунд үйлдвэрлэгчдийн тухай хуулийн 5.1.1 дээр 10 хүртэл ажилтнаа үйлдвэрлэгчлэгээ нэг үйл ажиллагаа эрхэлдэг. Тэгээд жилийн 300 сая төгрөг хүртэл борлуулалтын орлоготой гэж заасан байгаа. Гэвч энэ бичиг бизнес эрхлэгчдийн маань ихэнх нь нөгөө алан бос сектор үйл ажиллагаа явуулаад байдаг. Сая энэ зээлийн хилцээрийн үүрэг даалгавраас нь харахад шаардлага хангасан бичиг бизнес эрхлэгчдэд санхүүгийн байгууллагаар дамжуулаад олно гэж заасан байлаа. Тэгэхээр бидний энэ хууль заасан бичиг бизнес эрхлэгч 10 хүртэл ажилтнаа 300 сая төгрөгийн жилийн борлуулалтын орлоготой энэ хичнээн ажихуй нэг жишээлбэл энэ зээлд хамрагдах бололцоо байгаа вэ? Та бүхэн маань суулж үзсэн бол ихэнх нь нийгмийн дадлын шимтгэлээс чөлөөлөх замаар энэ бичиг бизнес эрхлэгчдийг дэмжих бодлогыг энд барьж байна гэж би ойлгож байна. Тэгвэл энэний хідэн бит нийгмийн дадлын шимтгэл хамрагдахгүй гэдэг асуулт өөрөө өнөөдөр нэлээд анхаарал татсан асуудал байгаа. Бид сургаа хийгээд үзэхэд өнөөдөр жижиг дунд үйлдвэрлэл үйлчлэгийн эрхлэгч дотроо бичиг бизнес эрхлэгчдийг оруулаад тооцчдаг. Энэ маань өнөөдөр аваад үзэхэд нэг 600-906,000 хүнийг ажлын байртай болгож байгаа. Эний ихэнх нь оюутнууд машин засвар үйлдвэрлэл үйлчлэгээгээд энэ салбар энэний 69% нь эмэгтэйчүүд байгаа, 30% нь эрэгтэйчүүд байгаа. Тэгэхээр миний асуух зүйл асуулт юу вэ гэхээр энэ чухал зэрэглийг хүмүүс өнөөдөр бараг талхаад би энээс хүртэх болцоо байгаа болов уу гэж бичиг бизнес эрхлэгчид маань харж байгаа хэл та. Өнөөдөр бидний ч гэсэн маш их үсэлт ирж байгаа. Жинхэнэ нөгөө ойд бичиг бизнес эрхэлж байгаа гэртээ нэг 10-20 хүний ажлын байраар хангаад үйлдвэрлэл үйлчлэгээ явуулж байгаа хүмүүс маань хөдөлмөр халамжийн хилцээс 5 хүртэл сая төгрөг авах гэж буу юм болдог. Шаардлагыг биелүүлж чаддаггүй, шаардлах хангахгүй хэмжээний өндөр шаардлага тавьчихдаг. Тэгээд тэр нь өөр замаар яваад алга болчихдаг. Жинхэнэ нөгөө бичиг бизнес эрхлэгчид маань өнөөдөр зээлийн эрэлтэнд гарчихсан бидрээс одоо яаж энэ яригдээд байгаа тэр жижиг дунд нь бичиг бизнес эрхлэгчдийг хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангийн зээлүүд нь бид хүрч чадахгүй байна гэдээ яриад байдаг. Жишээлбэл Чингэлдээ дүүргийн хүн амын бараг 60% нь жижиг дунд бичиг бизнес эрхлэгчдэг. Тэд нар энэ 5 цаг хүртэл төгрөг нь өөрөө олдохгүй буу асуудал болдог л да. Тэгэхээр би хурлаатар сайдаас асуух гэж байгаа нь бас энэ албаны хүмүүс байна. Яаж энэ бичиг бизнес эрхлэгчдийг энд хамруулах шалгуур нь өөр ямар байх вэ? Эндээс нийгмийн дадлын шимтгэл төлөх нь хэд байна вэ? Тэгэхээр энэ зээл маань өөрөө ялангуяа өнөөдөр 69% нь эзлэж байгаа эмэгтэйчүүдэд яаж нөлөөлөх вэ? Энэ ковид цар тахлын үед хамгийн их өртөж байгаа хүмүүс нь хэн байна гэдээ аваад үзэхэд жижиг дунд бичиг бизнес эрхлэгч дотроо эмэгтэйчүүд 69% нь эзлэж байна гэж гарсан. Яагаад гэвэл цалин орлогын эсрэгээр нөлөөж ийн сургууль цэцэрлэг хаагдсанаас болоод хүүхдээ харах гэж гэрчтэй байж ийн тэгсэн хэрнээ тэд үйлдвэрлэл үйлчлэгээ явуулж яаж игээд амьдралаа залгуулах орлого тэдэнд зайлшгүй ирэх учраас ингээд хоёр ажил давхар хийгээ явуулж байгаа тэгсэн хэрнээ төрөөс авч байгаа энэ ковид цар тахлын эдийн засгийн арга хэмжээнд хамрагдаж чадахгүй, нийгмийн дадлын шимтгэлээ чөлөөлөж чадахгүй, хүүхдийн 100 мянгаыг нөгөө хүүхдтэй хүмүүс нь авч ийн бус нь авч чадахгүй байх ийм жишээ байгаа. Тэгэхээр энэ асуултанд хариулт өгнө үү дараа нь тодруулах зүйл байна. Аюун найм хөдөлмөр нийгмийн голын яам асуулт дээр болно. За энэ шинэ асуултанд хариулт хөдөлмөр нийгмийн голын яам нэ хөдөлмөр хөлтийн болон хөдөлгөөний тогтоолгын санаа багцдаг. За энэ одоо зээлэр гаж 20 сая долларын маань 10 сая доллар маань бол сайн одоо ковидын арга хэмжээний хүрээнд нийгмийн дадлын шимтгэлийн нийгмийн дадлын санд хатан өргөжүүлэх ийм хөрөнгөний хүсэл байгаа. За үлдэж байгаа 10 сая долларын маань 6.5 сая доллар болоод хөдөлмөр эрхлэлтийн чиглэлээр за хөдөлмөрийг дэмжих сангаар дамжуулан олгогдох одоо бичил зэрэг буюу өрхийн бизнес эрхлэгчдэд дэмжсэн энэ зэрэг байгаа. За энэ одоо хөдөлмөрийг дэмжих сангийн
хүрээнд бол нийтдээ 2020 онд гэхэд 26.5 тэрбум төгрөг, 2021 оны төсвийн төсөлдөр бол бас 26.5 тэрбум төгрөгийг бичиг бизнес эрхлэгч одоо хөдөлмөрийн зах зээл ажлын байр бий болох энэ чиглэлээр болоод олгогддог. За энэний маань бол нэг хүн иргэн болол 5-10 сая төгрөгийн ажхуй нэг байх юм бол 10 сая хүртэл төгрөгийн зээлийн дээд хэмжээгээр за ажлын банк болон за хөдөлмөрийн дэмжих сангаар бол бүх 21 аймаг 9 дүүргүүдээр дамжуулаад тухайн шаардлага хангасан иргэн өрхийн үйлдвэрлэгчд маань одоо зээл аваа явуулж байгаа. За энэ одоо 6.5 сая долларын хүрээнд бол өмнөх бас одоо хөдөлмөрийн дэмжих төсөл ирэх юмгийн хүрээнд хэрэгжээд нийтээ 10 сая долларыг бас мөн арилжааны банкараа дамжуулаад бичил бизнес эрхлэгчтэй олгосон. Энэ хүрээнд бол 1700 иргэн ажхаан гэж хамрагдаж одоо 5000 гаруй ажлын байр бий болсон ийм үр дүнтэй байгаа. Тэгэхээр энэ зээл маань бас энэ хэмжээгээр олгогдож байна. За ер нь бол хөдөлмөрийн Монголын яамны зүгээс бол та бүхэн мэдж байгаа халамжаа хөдөлмөрлөн шийдэх хүрээнд бид нар бичил бизнес эрхлэгч болон өрхийн бизнес эрхлэгчдэд зориулаад иргэлтийн хөрөнгөний шаардлагатай энсгийн хөдөлмөрлөлийг дэмжих сангаасаа бас арай өөр одоо орчин үеийн арга зам зам тохирсон одоо дүрм журмдөө өөрчлөлт оруулаад санхүүгийнх нь арай одоо уян хатан ийм зохицуулалтын хүрээнд дүрм журмынхаа өөрчлөлтүүдийг бас хийгээд явж байгаа. Тэгэхээр энэ маань одоо хамрагдах хүрээ яг үнэхээр өнөөдөр өрхийн бизнес эрхлэгчд маань хэрэгцээтэй байгаа санхүүгийн хөсөр болно гэдэгт л итгэлтэй байгаа. Тэр энэ 2021 оноос бид хөдөлмөрлөлийн дэмжих сангийн дүрм журмдөө өөрчлөлт оруулаад илүү уян хатан байлгах энэ чиглэл юм бол өөрчлөлтүүдээ бас оруулж байна. Хөдөлмөрийн нийгмийн хамгаалал ямгаш тодорхой хариулт өгнө. 2019-20 оны энэ цаар тахлын үед яг бичил бизнес эрхлэгчдийн хэдэн хувь нь энэ эдийн засгийн хямралд өртсөн бэ? Энэ хүмүүс одоо өөрийн чинь сайн хэлсэн тэр хөдөлмөр эрхлэгийг дэмжих сангаас хичнээн зээл авсан яг тоо баримтын тоочны хэлж над яг байгаас тоо баримтыг тулж үзье. Бид нар энэ дээр маш их анхаарч байгаа хэрнээ сая яг энэ тодорхой үедээ гадаадаас ажиллах хүч авах, гадаадад ажиллах хүч гарах энэ санхүүгээс хөдөлмөр эрхлэгийг дэмжих сан дээр мөнгө хөрөнгөлөлдөг. Гэвч би цаа гадаадаас ажиллах хүч энэ ковид цар тахлын үед аваагүй. Тэгэхээр хэдийн хэмжээний хөрөнгө энд орсон, хаанаас төсөн орсон. Тэгэхээр хэдэн хүнд өгөх болцоо байсан? А ковид цар тахлын үед энэ яаж нөлөөлсөн гэсэн судалгааг та нар гаргасан уу? Энэ хариулт авъя. Хөрөнгөлөлт сайдаас энэ шаардлага хансан бичил бизнес эрхлэгч гэсэн нэг энэ шалгуур энд байлаа. Шаардлага хансан гэдгийг яаж үзэж байгаа вэ? Ямар шаардлага ханх ёстой байгаа вэ? Ямар санхүүгийн байгууллага энийг дамжуулах вэ гэдэгт Нарийн бас тийм тодорхой юу лээ. За та 2019 оны 2020 оны хувьд бол 26.5 тэрбум төгрөгийг хөдөлмөрлөлийг дэмжих сангаас хөтөлбөрийн хүрээнд бол зарцуулсан байгаа. За ажлын байрыг дэмжих хөтөлбөрийн хүрээнд нийтдээ 2020 оны 9 сарын гүйцэтгэлээр 15230 хүн хамрагдаж 7.8 тэрбум төгрөгийг зарцуулсан. За үүнээс санхүүгийн дэмжлэгийн хүрээнд 1303 хүнийг хамруулж 4.7 тэрбум төгрөгийг бол одоо олгож ингэж ажилласан байна. За залуучуудын хөдөлмөр эрхлэлтийн гарын бизнесийг дэмжих хөтөлбөрийн хүрээнд 2020 оны 9 сарын гүйцэтгэлээр 1533 иргэн хамрагдаж 345.7 сая төгрөг. За малчтын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хөтөлбөрийн хүрээнд 815 хүн хамрагдаж 1.4 тэрбум төгрөг. За хөшөөний бэрхшээлтэй иргэний ажлын байрыг дэмжих чиглэлээр 1997 хүн хамрагдаж 2.3 тэрбум төгрөг. За хамт мэрэгшлийн зөвлөх үйлчлэгээ хөгжүүлэх хөтөлбөрийн хүрээнд 655 хүн хамрагдаж зааж юм шиг юм уу? Яг энэ хэлсэн энэ хөдөлмөр эрхлэлтийг дэмжих цар тахлын үед цар тахлын үед хөдөлмөр эрхлэлтийг дэмжих тэр дундаа бичиг бизнес эрхлэгчдийн дэмжихийн тулд өнөөдөр энэ зээл авчирна гэж байна шүү дээ. 19-20 орчим тэрбум төгрөгийн зээл. Би энэ асуугаад байгаа шалтгаан энэ зээл эзэндээ хүрч очихгүй байна, өрсөн дээрээ буухгүй байна гэж асуугаад байна л да. Тэгээ одоо энийг хамруулахын тулд жишээлбэл статистик судалгаанууд авсан уу? Яг цар тахал хичнээн бичиг бизнес эрхлэгч энд өрчсөн тэрний хід одоо хэдийн энэ өнөөдөр орж ирсгаа зээлийн хилцээрийн үед энэ хүмүүсийг орлоготой байлгаж ажлын байрыг хадгалах болцоо бүрдэж байгаа гэсэн тооцоо судалгаа хийсэн юм уу? Тэр нь ингээд тодорхой хариулахгүй баахан тоо хэлээд байгаа юм.
Тэгээ ямар шаардлага хангуул тэр бизнес эрхлэгчийн хамрагдах юм. Энд тэгсэн мэжтэй шаардлага нийцсэн бичиг бизнес эрхлэгчд санхүүгийн байгууллагаар дамжуулаад гэж хэлээ. Энэ сулаанууд та нар хийсэн байх ёстой ш. Энд л тодорхой хариулт өгөөч гэдэг асуулт байна. Танай нэм бацсыдарч яамд хэдэн оноос эхэлж ялж байгаа юм? Хөдөлмөр нийгмийн амгалан яамд бол саяхан орсон. Томилогдоод 20 хонж байна. Тэгээд энэ бүрэн шинэ хүмүүс ажиллах мэдэхгүй асуулт тавьж чадахгүй шүү. Хөө сайдын дууд шүү. Танай нэм тодорхой харил. За энэ бүслэгийн бүрэнд бол судалгаа хийсэн 1400 орчим одоо бичиг бизнес эрхлэгчид 5-10 сая төгрөгийн хүртэл бичиг зээлийн авах юм боломжоор хангалтгаар байгаа. За 10 сая долларын гүрээнд бол сайн дурын даатгуулагчдаараа дамжуулан одоо ковид цар тахлын арга хэмжээний гүрээнд одоо зарцуулах нэг нарлын санд цохон хувийг төлөвлөж байгаа. Нийгмийн даатгалын шийдвэр хэдэн үлдэлт юм бэ? За тэрний судалгаа бол дондох манайдэр алгаана. Нэг тайлбаруудыг тань хургуулъя. Хоёр дэх төр бүшээр хариулахгүй бол парламент хүндэлтгүй хариуцсан хариуцлага тооцох ажлаас чөлөөлөх тийм заалт улсын хурлын дэвийн тухай хуульд байгаа шүү. Хөдөлмөр нийгмийн амгалан юм ачаа. Хариуцлахгүй шүү. Зоригшгүй юм сүмгийн хамгаалал.